бол анхаарч ажиллах юм шаардлагатай. Үнэхээр энэ спортыг хөгжүүлэхэд залуучуудын кикбоксер одоо хичээлүүлэхэд бол үнэхээр санаачлаг гаргаж ажиллаж байгаа бол байгууллагууд бий. За кикбокс улааны спортын холбоо 2000 оноос хойш төлөвчдөнд төлөв үйл ажиллагаа явуулж байна. Дээр нь одоо мишэл кикбоксинг төв бийж, таван эрд кампань бийж тийм. Тэр хүмүүс бол үнэхээр энэ залуучуудын бий бол санаа зовж анхаарал тавьж ингэж ажиллаж байгаа. За энийг маань бас одоо төр дискээс бол анхаарах хэрэгтэй. За мөн энэ Мишел кикбокс төвийг одоо байгуулсан, хөрөнгө оруулсан залуучуудын төлөө олон зүйл хийснийг нь үнэлж, таван эрдэнэ компани захирал Инх Амгалан Вин Тамир спортын улсын хорооны хүндэт тэмдгээр шагнаж урамшуулсан байна. Тэгэхээр энэ бол одоо бидэнд бас их урам өгсөн юм сайхан одоо үйл явдал болсон. За энэ дэшрэнд бас Вин Тамир спортын улсын хорооны тэргүүний хүндэт тэмдгээр шагнуулсан одоо Инх Амгалан захиралтай талхалтай илэрхийл цааш тааштайхын ажлууд мөрт өндөр амжилтыг хүсэе. За ингээд 63 кг-ын жингийн аврагын төлөө тоглолтын төгсгөл үе харагдж байна. За энэ бол зөв багхгүй тийм үү? Одоо яг хөлийн цохилт тэгээд за энэ дээр нэг зүйл ажиглаж байгаа. Билбил муутай тамирч юм бол яг ингээд төгсгөлд одоо хийх гизүү болоод юм тийм үү? Асар их цуцсан харагдж байна. Тэгэхээр байнгын бол одоо тогтмол хэрэгтэй. Тогтмол бол бэлтгэл бол байх хэрэгтэй. За энэ тийм за энэ улаан болон тамирч юм бол хөх сахиусгээд харуул хамгаалтын одоо албан тамирчин байна. За хөхөлд бол хангаа клубын эрчим гэсэн юм тамирчтай. Аврагын төлөө сайх өрсөлдлөө. За ингээ одоо шүүгчт юм бол санал бол гарах хэвээр. Үнэхээр одоо 63 кг жинхэнэ бол бие бэлтрийн хөгжил өнөхөр бол сайхан сайн байгаа нь харагдаж байна. За үнэхээр энэ бол одоо сэтгэл хөдлөсөн төгшөөсөн үе тийм ээ. Сайхан дэзүү өрсөлдсөн хин ялсан гэдэг бол зөвхөн одоо шүүгч одоо шийднэ. Энэ үе ингээд одоо хин ялсан бол гээд төгшө тогтолч байгаа юм. Ингээд сайхан. За ингээд улаан болонгийн тамирчин бүх сахус харуул хамгаалтын албаны тамирчин ган хоёг 2007 оны залуучуудын ангиллын 63 кг-ийг аргууллоо. За энэ би билтри хөгжлөл үнэхээр сайттай юм тамирчин байна. За ингээд одоо 2007 оны улсын аврал шалгалт тэмцээний шилдэг болсон одоо тамирчин Сарвал одын тоглолтын хэсгээс харагдаж байна. За тэгээд Сарвал од бол энэ одоо нэлээд хүнд одоо тулаан хийсэн байгаа. Би дөрөв хийсэн одоо тоглолт маань нэлээд одоо сүнжирч шинэ 2 цаг хүртэл дөрвөлжсэн. Энэ бол нэлээд шинэ хийсэн. За 12 цагаас хойш мэдээж одоо хүн тэгээ ямар ч одоо тамирчны бие организм бол ажиллах чадвар бол одоо мууддаг. За энэ үед одоо яг оноалт таарж ингэж тоглолт зохиогдсон. Тэгээ уучраа хатуу таарсан. За манай одоо Мишель кикбоксинг төвд хичээлэгч одоо хүчтэн клубийн одоо ажилтан Батхуу одоо хөх болон гас уучраа бүхний одоо ялсаар одоо хүн цогтлоор ялсаар ингэж авар юу шударгын тоглолтод Сарвал одоо өрсөлдөөр гарч ирсэн. Тэгээ энэ бол мөнгөн медалийн төлөө тоглолт байна. За улаан болонгаас өрсөлдсөн Сарвал одоо мөн уучраа бүхний одоо их даваа байдлаар хатсан. Аврагын төлөө өрсөлдөхөөр ингэж одоо гарч ирсэн байгаа. За Батгүй ихний одоо даваанда Монзул гэж одоо клубийн тав. За энэ дэр Сарвал одын одоо 2 дугаар үед хийсэн өчтөө одоо цохил тарьжтэй хөлийн цохил. Хөлөөр одоо илүү одоо оноо тарж байгаа шүү дээ. За энэ үнэхээр хөл бол яг одоо оновчтой хэсэгт маш одоо хүчтэй болж гисэн. Тэгээ энэ дээр Батгүйгийн бас бэлтгэл сайн байгаа наа гэж байна. Энэ одоо хүнд хөлийн цохилтыг дисч одоо гарлаа. За энэ дээр сонирхолтой Батгүй маань Оросын албаны улсад зохиогдсон одоо боксийн залуучуудын одоо аврагч тэмцээнд орж одоо төрүүлж исэн. Ийм бас нэг Орос одоо Сөөр Школтой ийм хүүхэд харагдсан. Гарын цохилт бол маш одоо хүчтэй, дисэрдэг, богныхон цайрд одоо ийм тесэрсэн. За энэ дээр хараа. 10 гарын шулуун цохил.
дэлхийн аврагтаа гараад ингэж гуруу ерсэлтэн гэдэг бол бас ямар ч одоо тамирчнаас гарах юм бэ? Одоо хүн тийм шалгуур. Тэгэхэд энэ дэлхийн аврагт тамирчнтай айж бэргээд байх зүйлгүй маш сайхан тоглосон тий. Энд дээр яг хаа зүгээр хөшөө хөлийн цохилтой шиг хүчтэй, хөлийн цохилтой шиг олон одоо явуулж хэм шаардлагатай байгаа. За саруул одоо хувьд бол үнэхээр одоо сайн мэдж байгаа хэрэг тийм ээ. Саруул одоо тулааны бүхий л одоо төрлөөр хичээлж, бүхий л одоо уралдаан төвчөнд оролцож идэг. Азийн наадам, Зүүн Азийн тоглолт, Азийн тоглолтод уушгүй одоо санда бокс гэх тулааны төрлөөр үсэлддэг. За мөн одоо кикбоксинг, дэлхийн аварга, дэлхийн цом олон улсын тэмцээнүүдээс удаадаараа анхны одоо медалуудыг авч ирж ирсэн манай орны олон хэр удаа өрдгийн тамирчин. Тэгээд сааруулууд бас төрөв хийсэн бах. Ерөөсө улсын аварга шалгах тэмцээнд төрүүлж байгаагүй. Тийм ерөөсө боломж гарч байгаагүй л дээ. Чинь 2004 онд гэхэд Австрийн одоо Грацд цугцсан Австрийн нээлттэй тэмцээн сааруулууд маань 3 сард очиж оролцсон. 2004 оны 3 дугаар. За тэгээд тэндээс мөнгөн медаль авсан. Алтан медалийн төлөө бас бэртэл аваад алтан медалийн төлөө ер нь маш сайн тоглосон боловч бэртэл авсан. Ингээд одоо бэртэл авчаад 2004 оны улсын аваргаар орч чадаагүй. За 2005 онд бас Америк нэгдсэн улсад бас уралдаан тэмцээн даарс учраас бас одоо тоглож чадаагүй. За мөн 6 онд бас мөн Америк нэгдсэн улсад давхцсан. Энэ болгоноос бас улсын аварга гэж энэ цолоо авч чадаагүй байсан. За энэ жил бол үнэхээр бэлтгэл сайтай ч оролцсон. Үнэхээр одоо өрсөлдөгчд нь хүндвэйсэн. Өөрөө бол үнэхээр бол класс. Үнэхээр кикбокс гэж ийм байдаг шүү гэдэг бодит өөрөө үзүүлж ингэж үнэхээр учраа болгоно бол дамгаа одоо ялж хөлийн одоо цогт гарын цогт холбосон юм техникүүдийг хийж ялж ингэж алтан медаль хүртсэн. Тэгээ цаашдаа бас харуул маань бол тэд дэлхийн олон улсын тэмцээнд бол амжилт төгсөх бүрэн одоо олцоотой. Ийм тэг. За энэ үзэгч тарлаа тэг түүний хөлийн цогт үнэхээр одоо гайхалтай. Одоо холын зайнаас маш олон одоо хөлийн ухсраа одоо сэрий цогтлуудыг хийж чаддаг. Дээр нь хөлөөс одоо гарын одоо товтлогоор шилжиж чаддаг. За ингээ гарын товтлогоноос одоо хамгаалалт нь шилжиж чаддаг. За энэ дээр хараа хөлийн цогт хөлөөр ингээд тавцаад байгаа хүн бол гараараа ячдаггүй байхгүй. Гарын цогт за энэ хөлийн гişгэдэл цогт байгаад л судын хөлийн одоо гişгэдэл халтраад байгаа. За энгийнд Орсын албаны шүүгчд гавро шүүгчүү явуулж байна. За энэ дээрээс батгуугийн техник байгаа байхгүй. Богонд голын зай тесэрж байгаа. Үгээр бас техник сайтай юм залуу тамирчин. За энэ дээр анхааруулж байна те. Бүслэгнээс доогор одоо хөлийн цогт хийхгүй. Тийм. Цогт бол ерөөсөө л одоо бүслэгнээс дээш хөл гарын одоо хамтарсан юм холбосон юм цогтлууд хийх хэрэгтэй шүү дээ. За тийм 57 кг бол бас хөрсөлдөөнтэй. За энэ дэр саруулаад энэ баруун гарын шалгын цогтлууд үнэхээр хүчтэй байцсан. Батгүй бас бэлтгэл сайтай байна аа. Үнэхээр бас бэлтгэл сайтай харууллаа. Тэгээд бэлтгэл сургуультаас энэ Мишель кикбоксинг төв гээд энэ шин одоо тулааны төвд одоо ирж бэлтгэл сургуультаа ангасан байгаа. За энэ дэр саруулаадын дараалсан гарын цогтлууд. За энэ дэр бэлийн дотор талаар цохиж болохгүй. Энийг бол шивж бол гэрхэн ажиглаж бас гарлж за ингээ хөл тэгэл одоо хөлийн дараа гарал явуулах хэрэгтэй. Ингижил өгөөл одоо амжилттай одоо хөржлөх. За ингээ саруулаа хөлийн довтлого хөлийн довтлогоноос хамгаалцсан хамгаалт нь шилжээд одоо довтлогоо шилжин. Энэ бол бас өндөр ур чадвар одоо шаарддаг юм довтлогооны хувилбарууд. Энэ хувилбаруудыг бол маш сайн одоо эзэмшиж гайхалтай тоглолтыг үзүүлсэн. За ингээ шүүгчдийн мэдээж одоо санал нэгтэй шийдвэрээр улаан болон гал гарт тогссон цагаан чон харуул хамгаалтын албаны тамирчин саруулууд ялж за 2007 оны улсын аварга гэж цолыг өртөх юм боломжтой болсон байгаа. За шуудрагын тоглолтын түнти өрсөлд хар чон клубийн бат очор тоглохоос татгалцсан учраас саруулууд маань одоо шууд 2007 оны улсын аварга цолыг энэ мөнгөн медалийн төлөө тоглолтын талаа шууд үрцээ. За энэ нилийн одоо сонирхолтой болсон өрсөлдөөнтэй болсон юм тоглолт. За 60 кг-ийн жингийн 2007 оны улсын аварга шалгуулах тэмцээн харагдаж байна. За энэ тэмцээн бол нилийн олон одоо хүнтэй байсан. Энэ жин нийт 14 хүнтэй өрсөлдсөн байна. За тэгээд аварганд илүү өрсөлдөхөд нэг хүн бас 3-аас доошгүй одоо тоглолт хийж ингэж гарч ирсэн байна. За улаан болонгийн тамирчин бол сод гэрэл хүч спорт хорооны тамирчин. Улаан болонгийн тамирчин бол Төрбат хар чон клубийн тамирчин. За хөх булангаас өрсөлдөж байгаа тамирчин бол хүч спорт хорооны тамирчин сод гэрэл байна. За сод гэрэл бол 2005 онд Киприйн Кипр улсын Ларнакад зохиогдсон дэлхийн аварга шалгалтын тэмцээнд хүрэл медаль хүртэж ирсэн. Бас ийм одоо дуршлагтай гэж хэлж болох юм тамирчин байна. Тэгээ Төрбатын хувьд ерөөсөн анхудаага кикбоксинг улсын аварга шалгалтын тэмцээнд орж өрсөлдөж байгаа ийм одоо залуу
одоо хүчтэй юм тамирч байна. За түрүүт бол инкватор тасгал зөвлөгч удирдлага доор харчан клубд хичээлдэг. За ташрамдын харчан клуб бол бас энэ кикбокс болон спортын холбооны гишүүн клуб. Яг одоо илсэн ийм клуб байгаа. За улсын авт хэмжээний сүүн бас энэ харчан клуб хэд хэдэн удаа бас энэ мишэл кикбоксинг төвтэй хамтарсан бэлтгэл хийж хамтарсан сорилт спаринг бол хийж ингэж л тамирчтай бол бэлтгсэн. За энэ дээр одоо хөл тэгээ одоо гарын цохилтлоо явах хэрэгтэй. За айл айл нь бас нэг нэг нэгэ мэддэг бас энэ тамирчд учраас бас тэр болгон одоо давтлах юм боломж бол олохгүй байна. За ингээ хөл за энэ бол маш зөв хөлбөр хилээ саяса одоо урд гарын хажууг урд хөлийн одоо хажууг өшгөл дээр нь урд гар шулуун цохилт хийсэн. Хүмжилтэй басан. За тэгэд энэ дээр төр батын бэлтгэл их сайн байна л да. Үнэхээр одоо хүчний гэж илж болохоор ийм хүч дамгаас ийм давтлагаанууд хийж байна. Ойрын цад одоо богнохоо одоо тесэрсэн юм. Дээр нь хүчний бэлтгэл арай илүү байна. За тоглолтын одоо нэгдүгээр үеийн төгсгөл харагдаж байна. Сотоо бол одоо Казахстан тийм ээ Азербайджан гэдэг ингээд дуршлагтай өндөр ур чадвартай юм тамирчтай бас гарч бас маш сайхан одоо тоглолтууд хийжсэн юм тамирчин. За энэ залуу тамирчин төр өтийн үед яг анх удаа ингээд кикбоксинг улсын аврагшил тэмцээнд оролцоод ингээд финалд гарч ирж байгаа хэд бол бас ур чадварууд бол нэлээд өндөр хүчтэй ялангуяа одоо бие бэлдрийн хувьд бол нэлээд хүч сайтай юм тамирчин байлаа. Цааш цаашдаа бол хөлийн цогцлон дээр анхаарах хэрэгтэй. Улсын аврагт тэмцээнээсээ олон зүйлийг сурч мэдэх хэрэгтэй. Хөл гарын одоо техник жигд бийж цаашд одоо төв дэлхийн олон улсын тэмцээнд оролцсноо. Яг одоо улсын аврагт тэмцээн улсын авраг болчоод бас одоо бүх одоо зүйл болчлоо гэж бас бодож болохгүй тийм ээ. Өөрсдийнхөө ур чадварыг үзэж, өөрсдийнхөө тоглолтыг харж, эндээсээ дүгнэлт хийж ингэж байнга одоо суралцаж ур чадвараа сайжруулах хэрэгтэй. За тоглолтын 1-р үе одоо дуусахад хэдхэн одоо секунд үлдсэн байх хэрэгтэй. За энд хөлийн цохилт тэгээ одоо гарын цохилтлын хэрэгтэй. За нэг нэг нэгээ ер нь мэддэг учраас нэлээм бас ансан ийм одоо тоглолтууд эхний үед хийлээ. За энэ бол сод гэрэл цагдааг ерөнхий газрын харьяа хүч бийн тамирчин спорт орооны тамирчин байна. За энэ улаан болонгийн тамирчин бол харчон клубын тамирчин төр бат харагдаж байна. За нэг жинд бол одоо дундчаар 10-15 хүрэлцсэн тийм ээ. Энэ л ерөөсөөр урд өмнө байгаагүй л ийм одоо дүгнэлт статистик тий. Урд нь бол насан туршийн тэмцээнд бол 10 хамгийн дээдл нь 23 хүн. Ингээд яг л зөвхөн нэг англи хэл зөвхөн байсан гэсэн шүү дээ. Зөвхөн нэг англи хэл одоо тэгж ордог байсан. Одоо энэ жил бол ингээд 3 англи хэл одоо зэрэг явагдаад орцсон. Сүүрүү залуучууд, эмэгтэйчүүд насан туршид гээд орсон учраас бол үнэхээр бол тэмцээн бол сайхан өрсөлдөөнтэй тэгээд урт хуцаа шаардсан ийм бол одоо тэмцээн болсон. За тэгээд энэ дашрамд шүндэл болтол кикбоксинг төлөө сэтгэл зэрхээ гаргаж сэтгэл санаагаа нэгтгэж шүндэл болтол одоо нэгэн одоо зоригтой байж нэгэн одоо сэтгэлийн доор нэгдсэн шүүгчнэр за тэмцээнд тамирчтай бэлтгэсэн багш нар дасгалжуулагчд бас үнэхээр талархлаа илэрхийлээ. Шүүгчнэр маань бол үнэхээр одоо сайн ажилласан. Хоёр эрингийн дээр одоо зэрэг явагдсан шүү дээ энэ тоглолт бол. Энэ бол финал учраас яг аа эрингийн дээрээ зохиогдож байгаа. Тэмцээн бол хоёр эрингийн дээр аа бэ гэсэн хоёр эрингийн дээр ингэж одоо зохиогдсон. Хоёр эрингийн дээр л одоо тоглоод хахад шинийн бол хоёр цаг хүртэл бол тоглолт бол үргэлжилсэн. Тэгээд энд бол шүүгчнэр маас нь шүүгч имж шүүгч дасгалжуулагч нараас асар их төсвөр дэвчээр шаардсан. Тэгээд үнэхээр бүгд бол энэ кикбоксыг хөгжүүлээ, тийм ээ. Энэ кикбоксыг их орондоо хөгжүүлээ. Энэ спортоор улс орныхоо нэр хүндийг өсгөе, Монгол орныхоо нэр хүндийг цоройт өсөн сайн тамирчид бэлтгэе гэсэн зорилго нэгтэй байсан учраас ямар нэг асуудал гараагүй. Тэмцээн бол маш сайхан болсон. Тэгээд энэ сэтгэл гаргасан одоо бүх хүмүүстээ одоо энэ завшааныг ашиглаад дахин одоо талархлаа илэрхийлье. За ингээ одоо та бүхэн 2007 оны кикбоксийн улсын аваршаа тэмцээний насан туршидтын 60 кг жингийн аваргын төлөө тоглолтуудыг хүлээж авч үзэж гээ. За улаан болонд харчан клубын тамирчин төрват, хөх болонд хүч биеийн тамир спортын хүч спорт орооны тамирчин сод гэрэл нарын тулааныг үзэж та бүх үзэж гээ. За тоглолтын нь бол 2 дугаар үе. За энэ дэр хөлийн эсрэг бол гарын одоо тутал харагдж гээ сод гэрэл. За ер нь ур чадвар үедэл энэ тэнцүү бол өрсөлдөж जैन залуу тамирчин бол тэр болгон одоо энэ хашир дурслахтай тамирчинд бол бас яг оновчтой давтлах боломж олохгүй шүү дээ.
За энэ дээр одоо гарын одоо сэрсэн тотлогон. За энэ дээр арай сод гэрлийн зүүн гарын хажуу зөвлөлт оновчтой боллоо. За ингээд төгсгөлийн үе ер нь хоёр үеэр нийт тэнцүүхэн өсөлдсөн байна. Ингээд одоо төгсгөлийн үед хин одоо ичтэй хүчтэй санаачлахтай ажиллаж чадна. Тэр нь одоо тоглолтыг бас өөртөө эргүүлж болохоор ийм бол зүйл бол ажиглагдаж байна л да. За энэ толгооны өмсгөл бол хэд хэдэн одоо фирмийн өмсгөлүүдийг сүүлийн үед бас хүлэн зөвшөөрсөн. Нэгдүгээр Германы топт энэ бол нэр хүнд тэгээ одоо чанарын хувьд бол хамгийн дээд зэрэг юм. За хоёрдугаар тэнд Пакистан улсад үйлдвэрлэж байгаа Грин Хейл гэдэг энэ бол боксийн тэмцээний хинхтэй хэрэгэлдэг. За гэхдээ бол ер нь одоо сүүлийн үед чинь заавал боксийн хэрэгэлдэг, бокс хэрэгэлж ялхаа болсон шүү дээ. Рингч вэ, бэйли шилэмч вэ, ерөөсөө л боксийг боксдод зориулж үйлдвэрлэдэг болсон. Тэгээ дээр нь зүгээр кикбоксийн онцлог хэрэгэл бол хөлийн хамгаалалт байгаа. Энийг бол одоо монголоор бол шилэв таага хамгаалт гэж нэрлэдэг байгаа юм да. Шилбэ хамгаалж яадаг, таагаа хамгаалж яадаг ийм одоо хамгаалалт байгаа. Энэ хамгаалтыг өмсөж болдог, өрсөлддөг. За дээр нь урд урдын улсын авраг шалгуулт тэмцээний энэ одоо зориултын өмд одоо няань бол яг одоо зориултын өмд өмссөн тамирчдээ штэ. Ийм өмдгөх тоглолт үзсэн. Ичнэ одоо анхаарал шилсэн ч гэсэн тэтгэлэн одоо нөхцөл болцоо хийгээд бас ухаардгуу тийм ээ. Ямар одоо өмд гэдгийг мэддгүй ч гэдэг юм те мэдээл ба одоо хомс байснаас тэтгэл яг зориултын өмд өмсөж тоглолтгүй байсан. Энэ жилээс бас нэлээд бол энэ юу одоо харагдчихжээ. Одоо тэмцээний одоо соёл те. Нэгэр одоо тамирч баг тамирчид тасгалж үзэж төрөл хувцлалт дээр бол анхаарсан. Бид нэр ч одоо анхааруулсан шүү дээ. Олон улсын дүрмэнд яг үг заасан. Яг л тэр дүрмийн дагуу одоо ийм одоо өмдтэй тоглох хэрэгтэй гэдэг. Ингээд энэ өмдтэй тоглож яхад энэ одоо төрлийн онцлог харагддаг байхгүй. Энэ төрөл чинь ямар одоо бие даасан одоо спортын төрөл болтлоо. Томоохон спортын төрөл болтлоо ичнээ өгдсөн гэдгийг бол харагдж байгаа. За энэ шинэ дэн жил Ази Олимпийн зөвлөлөө зохион байгуулдаг Азийн заалны 2 дугаар наадам Макаод болон хэлсэн. Энэ тоглолтод одоо яг Тайландын Тай бокс үндсэн төрөл боловч full contact, low kick, semi contact гэсэн 3 төрөл бас үзүүлэх тоглолт багтсан. Медальтай дипломтой ингээ өрсөлдөн. Нам Монголын одоо тамирчид мэдээжинд өрсөлдөн. За тэгэхээр бас сайн сайхан талаас ярьж байгаа боловч бас одоо шаардлагатай байгаа зүйлүүдээ бас хэлэхгүй өнгөрч болохгүй. Бид нар ч одоо улсын засгийн газраас ямар нэгэн дэмжлэг авдаг. Өдий хүртэл энэ кикбоксинг спортыг сүүлийн 10 жил өөртөөгөө боломж бололцоо өөртөөгөө санал санаачлагаар өөртөө байгаа бүхэл одоо нөхцөл бололцоогоо ашиглаж цохион байгуулж чүжүүлсэр ирсэн. Тэгээ 2001 онд санжийн би засгийн газраас гаргасан 187-р тогтоолгод байдаг л да. Олимпийн хийгээд олимпийн бус төрлийг урамшуулах тухай гэдэг. Энэ бол одоо маш одоо зөв оновчтой тогтоол байсан болооч харамсалтай нь 2004 онд 40 болсон байна. Зөвхөн одоо олимпийн төрлийг урамшуулах ийм одоо тогтоол гарсан. Энэ маань одоо юу гэдэг кикбоксинг спортыг шоовдруулсан. Энэ спортоор хичээлж байгаа хүүхдүүд цаад болсон. Энэ спортоор хичээлж байгаа хүүхдүүдийн эрхийг бүдүүлгэр зөрчсөн. Ийм бол одоо тогтоол шийдвэр болсон. Яа энэ жилээс бас энэ кикбоксчдоо дэмжих, за олимпийн бус төрлүүдэд бас дэмжих ийм шинээр тогтоол журам гарч энэ кикбоксинг спорт бас эргээд юм сэрх юм боломжтой болох хаа. За ингээд улаан болонгаас гарч өрсөлдсөн хар чан клубын тамирчин чинь төрват шүүгчдийн одоо саналаар ялж 2007 оны насан туршигчдийн 60 кг хэмжээний аварга гэсэн цол хүртлээ. За энэ залуу тамирчиндаа амжилт төсөй. Цааш цааштай одоо бүхий л одоо зүйлээ дайчилж ур чадвараар дайчлаарэ гэж захиеда. За энэ бол нэлээд үзэгчдийн бас хүлээж исэн ийм одоо тоглолт 70 кг-ийн жингийн Монгол улсын аварга шилэр болох ийм тэмцээн. Тэгэхээр 70 кг-ийн чинь улаан болонгаас цагаан чон харуул хамгаалтын албаны тамирчин бям төрж. За хөөх болонд алдар спорт хорооны тамирчин Нанди Эрдэнэр одоо уучраа бүхнээ дамгаалал ялж аваргын төлөө өрсөлдөхөр ийм одоо их авсан байгаа. Тэнийр тамирчин бол хайрцангуй бас олонний танил болчихсон тийм ээ. Сайн жилтээ олон улсын тасан зүг зүүлчихсэн ийм хоёр тамирчин. За 70 кг гэхдээ бас л одоо 14 хүнтэй нэг даврагын төлөө өрсөлдөхийн тулд бас 3-аас одоо баггүй 3-аас 4 одоо тоглож ийж ингэж гарч ирсэн юм нэлээ хатуу хүнд ширүүн өрсөлдөөнөөс ингэж ялгарч байгаа юм тамирчид байна. За улаан болонгийн тамирчид ялангуяа бием дөржиг бол үзэгчд бол нэлээ одоо түүний тоглолтыг өсөж хүлээж ирсэн те одоо тэр Японы улсад одоо кикбокс ийм одоо тоглож ирсэн амжилттай ирсэн ийм тамирчин. За алдар спорт орон Нанди Эрдэнэс 2004
2004 онд Монгол улсын харуул болжсэн кикбоксинг ийм одоо тамирчин. За сая ер нь эхний үед бол гарын одоо хүнд одоо товтлогоонуудаас бямтэрчиг бас нэлээ хүнд байдалд орууллаа. Ер нь ялангуяа баруун гарын одоо шулуун цөхөлтөл хүчтэй хүнд ирдэг ийм тамирчин харагдлаа. Нанд ирд нь бол за бямтэрчиг үед бол хөлийн цөхөлтөл үнэхээр хүчтэй. Хөлийн цөхөлтөл бол олон ч одоо тамирчдаг бас хүч дамгаал ялж исэн юм тамирчин шүү дээ. Тэгээд түүний үндсэн төрөл бол одоо та бидний сайн мэдэх одоо тай бокс тий. Одоо өвдөг орн, тохоо орн, богийн зайд одоо өвдгөл тохоолдож болно. Тэгээд хөлөр хөлөр үүсгэлж болно. Ийм одоо төрөл. За энэ одоо бас ингээд өөрийн төрлөө одоо солисноор стилээ солино гэдэг бол бас тамирчнаас бас их зүв шаарч гэдэг одоо бүх зүв шинэлэг байгаа шүү дээ. Шинэ дүрмэнд. Тэгээд шинэ одоо арга барилаа тоглох юм шаардлагатай болж байгаа. Тэгээд энэ арга барилаа солисон түнд бас нэлээ хүн туссан бах өөрөө одоо үндсэн одоо товтлогоон болох өвдөг одоо төлөөр хөлрөө доогор товтлох энэ товтлогоо хийх юм боломж бол их нэлээ аагдмал байгаа. За тэгээд энэ нанди эрдэнэ бас их хөл хийгээд гарын одоо товтлогоо жигд. За зүгээр бас энэ цааш цааш та анхаарах юм бол гарын хөлийн товтлогооны одоо энэ пауз тэ юг одоо богцох ч гэхтээ хөл гар оо яг саяын одоо холболт бол болж байгаа хэвгүй. Нанди эрдний тоглолтыг би үзе харж байсан. Холболт нь жоо холдоод байгаа байхгүй. Гар явуулсны дараа одоо пауз аваа тий. Ингээ хөл яваад тий одоо завсарлаа. За ингээ хөлөр. За хөл. За ингээ энэ бол болж байгаа. Яг иймэрхүү ол товтлогоонуудыг явуулах хэрэгтэй. А за ер нь ихэнх одоо товтлогоонууд нь бол жоохон хөлийн товтлогоон дээр гарын товтлогоон жоо хоцорсон. Ийм зүйлүүд ажигласан. Гэхдээ бас энэ залуу тамирчин одоо богдох хугацаанд бас ур чадвараа сайжруулах төвдлөхөд өрсөлдөх юм бүрэн боломжтой байна л. Төвний тоглолтоос л харагдчихжээ. Ингээ тоглолтын 1-р үе дууссан. За улаан болон амарч байгаа тамирчин бол бямтэрч цагаан чин харуул хамгаалтын тамирчин байна. А 1997 оноос хойш Японост кикбоксийн рингэнд хүч үзэж байгаа. За үзэх сайн мэдээ хамар байсхлан гэдэг. Амар байсхлангаас өмнө хамгийн анх одоо очиж. За энэ дээр сая харин бямтэрчин гарангуутай баруун хөлийн хажууг тотлох бол амжилттай бол. За ингээ зүүн. За сая харин бямтэрч 2 дугаар үе ихлэх тарийн маш оновчтой товтлогоонууд хийлээ те гарын хийгээд хөлийн. За тэгээ нанди эрдний боломж олдохгүй байна өө. Ерөөс ойрын цайд л тун хүчтэй одоо хүнд гарын. За энэ бол маш зүг одоо товтлогоо те. Урагшаа чигээд тэгээд одоо гараа явуулаад ингээд өрсөлдөж байгаа бол. За энэ дээр бол баруун гарын гэцэн цохилт. Нанди эрдэнэ бол маш хурдтай тамирч байна. Ер нь их яг 70 кг жингийн тамирчид дотор бол за энэ дээр баруун гарын одоо шулуун цохилт хийсэн. А гэтээ энэ бол гişгдэл таарчээ яг одоо оновчтой болоогүй те. Тотлоо яг үтгэжгэлт таарч гэсэн. За хажуугаар. Тэ энэ бол богино зайд их туршлагатай ажиллаж энэ даа юм. Ингэж байгаа гэдэг зөөлхөн хатгаад байгаа ч юм шимэртлэж их хүний хэцээж байгаа байхгүй. За энэ дээр өвдөг орлоо өвдгийн. Өвдөг бол орохыг бол оргилдэг. Шүүгч бол маш сайн ажилласан. За рингийн дашбурм шүүгч юм явуулж байна. За хөл тгээ одоо гарын цохилт явуулахдаа бямтурч гарын цохилт нь хоцроод байна. Хөлөө явуулангуудаа гарын цохилт одоо явуулж байгаа хэвээр. Тэнд дээр ихний үед авсан одоо түүний хүн цэвэлд бас тоглолтод нөлөөлж байна. Гэн хурд нэлээ саарчих шиг харагдаж байна. Яа та хоёр тамирчин. Дундын ойрын зай тоглол. За энэ дээр хөлтгөө гар. За энэ бол зөв хөлбөр те. Хөлтгөө одоо гарын цохилт явсан. За тэгээ нэг нэгэндээ товтлох боломж олдохгүй нь яг одоо товтлох үед нь одоо товтлогооны хаасан юм хамгаалт хийчихэ те. За хөлийг одоо барихыг бол дүүмээр л хоройтой хөлийг барьж одоо зөвч болохгүй. Айн дээр нэлээ одоо хөдөлгөөнтэй тоглолт. За энэ дээр хөлийн гişгдэлттэй энэ хөлийг гişгэх үед гар таарсан тэгээ. Энэ тоглолтыг бол үзэгчдээ хүлээжсэн. Ер нь хин ялах бол ер нь яг орч төрийн хувьд бол амжилттай хувьд бол ер нь адил ойролцоо энэ тамирчтай байна. Яа та хинес ямар хөө. За энэ урд дараа хажуугийн. За энэ дэр гişгдэл алдаа тийм. Энэ маань бас яг их тавлтийн давсан түүний цохилтоос ашилтгаал. За энэ дэр хараа баруун гарын хүчтэй цохилт. Нанди эрдэнэ хановчтой боллоо. За тавлтийн 2 дугаар үе дууссан. За улаан болон тэмэрчин бямтэрч харагдчихэ. Цагаан чин харуул хамгаалтын тэмэрчин. За түүний тэмцээнд баяр хүү. Өдөр атрах гэсэн багш нар
тасгалж болоо оролцуулсан байна. Тийм сая хөлийн цохилт хийсэн боловч бас оновчгүй болчлаа. Тийм ээ сая одоо цохилт бол бас яг онсон бол бас нэг хөлийн цохилт чинь гарын цохилтөөс хүчтэй гэж штэ. Тэгээ яг одоо толгой донд гэм бол гарын одоо анаанаас илүү нэг дахин илүү одоо дарагддаг. Ийм бас одоо давуу талтай байгаа. Энэ хоёр тамирчин бол одоо хоёр одоо урсгалаас гарч ирсэн одоо энэ тамирчид. За бием төрж бол одоо анх каратагаар хичээлээд ингээ кик боксд орж ирж хэл тавьсан. Нанди эрдний өдрөөсөө бол багаасаа кик бокс боксор хичээлж байгаа. Ингээ кик боксд орж үзүүлдэж байгаа. Онцлог харагдаж байгаа байхгүй. За каратагаас гарч ирсэн тамирчид хөлийн товтлогоор илүү илүү хүчтэй хөлөөрөө олон товтлсон. Боксоос гарч ирж байгаа тамирчид бол гарын товтлогоо ихтэй. За тэгэхээр олон улсын дүрэн бол ерөөсө нэг л зүйлийг шаардаад байгаа штэ. Гар хөл чигд байх 50-50% удаа ажиллаж байгаа. Тэгээд яг таа кикбокс спортын сүүлийн 10 жил Монгол төгсчлөө. Одоо шинэ гэж хэлж болохгүй байна. Нилээ бас урчаа дээр үд өндөр толцсон. Тэгээд энэ үед яг өөрийн гэсэн үндэсний гэсэн тамирчид одоо л одоо яг гарч ирж байгаа байхгүй чигд. Одоо сар болоод байж энэ үзэгч цай хаалаа тоглолт энэ гар хөл хичнээн одоо чигд байж байна. Энэ ер нь альчтай жингийн тамирчидэд чигд болцсон. За анх бол ингээ улсын аварын төв зөхойж байхад боксын тамирч дамгаалдаг байсан. Гарын одоо товтлогоонуудаа л дамгаа. Хөл бол ерөнхийдөө 20% л одоо хөлийн цохилт ороод л тийм ээ 80% одоо гарын цохилт ордог. Яг ур чадварсаа шалтгаараа шүүлтийн системээ ч гэсэн одоо өөрчлөлтөнд орсон юм зүйл бол би. За энэ жилээс бол шүүлтийн систем өөрчлөгдсөн. Яг одоо цэвэр одоо кикбоксинг одоо байрдаг энэ одоо шүүлтийн шүүлгсэн юм одоо шүүгчдийн шийдвэрээр одоо энэ тэмцээн юм шүүж байгаа. Мэдээж одоо дан гараад байгаа энэ гараар товтоод байгаа тамирчид бол оноо гарахдаггүй. Гар хөл